Онгоцон суугаа байжсэн чинь ингээд дин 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 Мастер Чулуунбат хан түмэн please come to the gate 3. Ой новшоо чамаа дуудаад байгаа юм шүү. Аа тэр чи ойлгохгүй шүү дээ тэнийг хог. Эхнэрээ дагаж Америк явж байгаа хүн яа тэрийг ойлгох юм тийм үү? Чамаа дуудаад байгаа юм шүү гэдэг чи. Аа олчиж новш гэж явахгүй. Гайхаа юу олчиж байгаа юм бол гэдэг чинь ингээд чамдааны онгойлгосон чинь заяа. Өгөөжийн бов 8 уут. 3 шил арх. Тэгээд хараа бүр хаан сүтэй цай зүв арцны ундаа гэд ингээд ийм бүр зүгээр ийм 8 нүдцэн борц ийм 8 нэрийн дэлгүүр шиг хамгийн амар нь даамсаг 2 харьцаг. What the fuck чи юу авч явж байгаа юм бэ гэдэг чи. Хүний амьдрал, хүний амьдрал, хүний амьдрал би нэг очиж зарна гинэ. Зарагдах юм болов уу гэх тээ. Тэгээ би санаа зовж байгаа шүү дээ. Би тэгээ хан түмэнг очиод зүгээр Японд монголчуудын групп гээд Facebook групп мөрөтөр те нөгөө өгөөжийн борцог морцогныхоо зургийг тавиад ингээд зарчих юм болов гэсэн чинь үгүй. Яг ингээд 800 хүн цуглуулсан ийм яг ийм заалны үүдэнд тэр такс талж байгаагийн хажуу чемданаа онгойлгоцсон зараа шиг. Чи ичээч гэд. Хуцаад хүний амьдрал, хүний амьдрал. Хөөе, хамгийн амар нь хараа миний нүдэн дээр өгөөжийн нэрийн барааны дэлгүүрээс 4500-аар авсан зүсмэл боовоо. 10,000 йен буюу 25,000 төгрөгөөр зарж байгаа. Тэгвэл Японд байгаа монгол охчууд өстэй амар боовшсон байт бил. Тэр Япон солонгос далхнууд чинь нэг юм хөвсгөр байт юм. Тэ борлон шиг байж үзсэн хүмүүс байна уу те? Заваан тэ эдэн ямар ч эдэнгэргүй. Тэгвэл тийш амар өрөвдмөр ингэдэм биш. Гурвыг давхарлаад хуйлаад тэнгууд ингээ базаад тэгээд яг өгөөжийн цавхан бов шиг болгоод тэг ингээ гороож идэхээр амар цадд юм ахаа гэдэг. За тэр яах вэ? За зараад мөнгө олд юм байж. За мөнгө олсон. Тэгсэн чи битээр оо нөгөө тоглолт ийдсэн 2 өдөр тоглолт ийдсэн мөнгөтэй хүмүүс. Акихабара гэдэг Токиогийн гудамжаар яваад 7 давхар Юникло. За зүгээр алан ханган баав ингээл орлоо доо тийшээ чи. Би ч зүгээр ороо шууд хүүхдийн дасаг руу мэдээж 3 хүүхдтэй юм аавна. Тэгээд араас нь эхнэрт авна, тэгээд аав ээжэд авна, тэгээд ингэн гэдэг ерөөс нь тийшний угсаа 90 байдаг шүү дээ, тий. Хүүхдүүд авна, аав ээжэд авна, тэгээд биш ингэ өөртөө хамгийн сүүлд мөнгө үлдүүл авна гэж байгаа шүү дээ гол нь. За тэгээ бэжсэн чи хан түмэн шууд ороод эмэгтэй тасаг руу. Оо базуулсан новш гэж би бодохгүй. Энэ их нэртэй говц авах нь гэсэн чинь ороод ингээ жоохон ингээ холоос харж ирсэн чинь бүх ийм хямдралтай левчик бандаж тасгаасан ингээ бүгдийг ингээ арзан байр харахгүй авааш. Тэг би гайхаад гү чи авгаа чи ийм олон арзан байртай юм уу гэхгүй. Тэг чи ингэж болно сте. Би бол их нэртэй левчик авахдаа ингээ нөгөө очиод ингээ капин ингээ барьдаг байхгүй. Ай нарийн шахахгүй байна. Тэгсэн чи хан түн бүгдийг аваад тэг гайхаа чи ийм их левчик ондож аваад юм гэсэн чи үгүй очиод зарна гэж. Япон бараг хамгийн хямдар гэдэг сайтн дээр зараа шээ. Үнэхээр амьдралын төл.